Малчдын заламжлалыг бэлтгэх асуудал хөдөө аж ахуйн салбарын тулгамцсан асуудлын нэг. Тийм ч учраас малчдын хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөрийг боловсруулан залуу малчдыг мал маллах арга ухаанд сургах, туршлага судлуулах, гарааны санхүүжлэлээр дэмжих зэргээр малжуулах, тэдний эрүүл мэнд нийгмийн асуудлыг бодлогын төвшөнд үе шаттайгаар шийдвэрлэх ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. Тэгэхээр ер нь одоо хүний эрүүл мэндийн одоо өвчлөлийн бол үндсэндээ бараг одоо 60-70% 60-70-аас дээш хувь нь тухайн хүний өрөөс нь хамаардаг гэсэн юм одоо судалгаа байдаг. Тэгэхээр аль болох одоо бид нар малчтай та одоо тогтмол одоо эрүүл мэндийн үзлэгтэй ядаж одоо жилдээ нэг удаа тэгээ бүр сайн бол одоо хагас жил нэг удаа үзлэг одоо онцлогонд ордог байгаа ч гэдгийг л одоо сурчсан таниулах ажлыг одоо зохион байгуулахыг одоо эрхэм зорилго болгож байгаа. Дээр нь аймгийн зүгээс жилдээ одоо 2 удаа хавар намрын үйлрэлт нэгдсэн одоо юм явуулын эмнэлгийн үйлчлэгийг одоо малчтай хөргөж ажиллаж байгаа. Тэгээ энэ нь одоо сумын төв дээр хийдэг. А үнэхээр одоо зуд зурхан болоод цаг агаарын байдал хөндрүүл одоо малчны хотод очиж одоо эрүүл мэндийн үйлчлэгийг одоо аймгаас үзүүлж байгаа. Гэхдээ аймгаас үзүүлэхээ зөвхөн одоо бүсийн онцлогийн эмчилгээний төвийн төвдөр тулгуурлаж бас хийх боломжгүй л дээ. Яг гэвэл энд байдаг эмчнэр маань хэрэв хөдөө явчвал эндээ одоо үзлэг хийх эмч тутагталтай болох ч гэдэг юм. Тийм учраас хувийн хөвшлийн эмчнэрийг одоо татан оролцуулж тэдний тодорхой одоо бас томилт урамшуулыг олгож тэгээд ер нь ахмад туршилтын эмчнэрийг бас энд хамруулах замаар боотыгоо хэвийн үйлчлэг алдагдуулахгүйгээр явуулын эмнэлгийн үйлчлэг тогтмол одоо явуулчих. Энэ чигээр үр дүн төрж байгааг харагдж байгаа хэрэг одоо 3-4 жилийн өмнө сумдад ажиллахад бол энэ эрүүл мэндийн үйлчлэгийн талаар маш их гомдол гардаг ус. Саяхан одоо энэ сарын өмнө сумдад ажиллахад үндсэндээ энэ эрүүл мэндийн үйлчлэгийн талаар гомдол бол бараг байхгүй юм гэж хэлж болно. Дээр нь одоо сумын эмнэлгүүдийг, анхаарчны эмнэлгүүдийг тоног төхөөрөмж лабораторийн одоо багаж хэрэгсэл энэ зүйлээр маш сайн хангаж байгаа аймагс. Ингэснээрээ заавал аймгийн төвд ирж одоо цусны шинжилгээ, шээсний шинжилгээ гэж өгөхгүйгээр тэндээ үзүүлнэ. Тэндээ одоо шүдээ үзүүл чинь тэндээ эхөд харуулчин ч гэдэг юм уу те энэ боломжийг л гаргаж хэрэгтэй. Тэгэхгүй бол маш их зарлж хэрэгэл гаргаад очино. Зарим нь тэрнээсээ бэрхшээгээд малаа орхиод одоо удаан хугацаагаар олон хоногор явж чадахгүй ийм одоо асуудал байна. Дээр нь зөвхөн одоо 7 хоногийн нэг өдрийг одоо хөдөө сумдаас ирсэн иргэдийг үзэхэд зориулж одоо цаг гаргахыг одоо бас бүсийн онцлогийн эмчлэгийн төвд даалгаж чиглэл болгож энийг бас хэрэгжүүлж ажиллаж байгаа. Тэгэхгүй бол аймгийн төвд ирээд үзүүлэн бас олон хоног тэгээд айл одоо хунраар байна тийм үү эсвэл буудлын юмар байна тэгээд бас л тэр малсад тулгамж байгаа энэ асуудлыг бид нар л одоо мэджил тийм зохицуулт хийх л үүрэгтэй. Тэгээд энэ дагуу бас тодорхой ажлууд хийчих. Энэ оны тухайд хүүгүү эргэн төлөвлөгдөх нөхцөлтөөр 57 малчинд 2827 толгой малыг олгож малжуулсан байна. За мөн энэ сарын 25-наас 28-ны өдрүүдэд 14 сумын 57 малчныг бүгд найрамдах тэтэрдүүлсэн шин бараг 100 хөшөөнд туршлага судлууллаа. За улмаар залуу малчин 2019 зөвлөгөөнийг Чой ус хотод зохион байгуулж залуу малчид тулгамдж байгаа асуудлаа гарц шийдлийн хамт хэрэгжүүлцлээ.